За засгийн газраас оруулж ирж байгаа. Энэ тогтоол нисдэг дэмжиж байна. Ялангуяа энэ Эрдэнэс таван толгой компани 34% Монгол Улсын иргэн бүрт адил тэнцвэн хэмжээгээр үн төлбөргүй эзэмшүүлэх тогтоол нислэгийг бол дэмжиж байгаа хэлий. Энэ гурав дахь цаалтан дээр байгаад байгаа энэ нас урсан иргэн хувьцааг одоо юу гэдгийг өвлүүлэх зөвөр хөвгөлт нь үлдээх ийм зүйлүүд нь байж болтгүй юм уу? Бид нар 10 гаруй жилийн өмнө л одоо юу гэдгийг Монгол Улсын иргэн болгон 1072 хувьцаатай болсон. Үүнээс хойш ноогдлол ашиг авахгүй байж байгаа торвогийн мөнгөсийг үтсэн одоо маш олон хүн байж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг өвлүүлэх юм асуудал бас байж болтгүй юм уу? Энэ дээр бас таа бүхэн маань ямар бодолтой байдаг юм бэ гэдэг нэг асууя. Хоёр дахь асуудал бол энэ засаглалыг одоо сайжруулах тал дээр энэ гişүүд болгонд ярьж байгаа юм даа. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулиа бид нар эргэж харах хэрэгтэй юм байна. Төрийн өмчтэй компаниудын тухай хуулийг одоо шинээр яаралтай оруулж батлуулах хэрэгтэй юм байна гэд. Нүүрсний өндөр үнэтэй байж гэн. Нүүрсний өндөр үнэтэй байж хад бид нар уулын болдог бол энэ Эрдэнэс таван толгойн нэг 10 юм уу 15%-ийг гадаадын биржт өндөр үнээр зараад мөнгө босгох хэрэгтэй байна да. Мөнгө босгоод энэ томоохон төслүүдээ одоо эхлүүлэх. Айл болохоор бид нар тэр оптик креэж нүүрсээ урсч өгөхөөс илүүтэй нэг 5 юм уу 10% нь одоо юу гэдэг гадны биржлэр босгоод зараад ингээд хөрөнгө оруулалтаа хийвэл илүү их болцоо боломж бас байгаад байгаа юм болов уу гэсэн бодолтой байна. Тэгээд 66% төрөлд байгаад тэгээд тууз нь өөрөө төрийн өмчөөс төрийн байгууллагаас томлөгдсөн юм байх юм бол эзээч одоо юу гэдэг олон нийтийн болж чадахгүй л дээ. Тэгээд энэ засаг дээрээ бид нар нэг эргэж нэг харуул яасан юм бэ гэдэг дээр. Ард иргэд нар энэ хувьцаагаа зарж үрэх, борлуулах хувьцаат компани чи ерөөсөл бүрэн эрхэнд хэрэг штэ. Тэр эрхийн нэтер нээж өгвөл яасан юм бэ? Тэгээ зарахгүй байсаар байгаа гэдгийг төрөний миний хэлдгээр одоо хорвогийн мөнгөсийг үзэж байгаа хүмүүс зөндөө байна шүү. Тийм болцоо боломж нь бид нар нээгээд өгвөл яасан юм бэ? Ингэжээж одоо яг гэдгийг хувьцаат компани үйл ажиллагаагаа одоо бас явуулах нь зүйтэй юм болов уу гэсэн бодолтой байж байна. За таван толгой асуудал дээр түрүү наран цагтаргын хэлдэг бас зөвлөдөө. Бид нар одоо үйлдвэрлэх догийн паркын тухай үйл гаргасан. Аль болохоор бид нар энэ таван толгой бас энэ эдлүр болон таван толгой газруудаа одоо улсын тусгай хэрэгцээнд аваад ингээд дэд бүтцийг хөгжүүлээд ингээд одоо бүх үйлдвэр мүлдврийг байгуулад ингээд нэмэн үр дэх шингэсэн эцсийн бүтээгдэхүүн боловсруулах ийм үйлдвэрүүдэд байгуулад ингээд явал илүү их бас үр дүнтэй юм болов уу гэсэн бодолтой байж байна. Тэр хуулийн хэрэгжилтийг одоо сангаж ажиллах талаар одоо та бүхэн маань одоо бас ямар одоо бодолтой байгаа вэ гэдэг дээр бас хэлмээр байна. За дараагийн асуудал бол бэт томлогдоод бас тодорхой юм сайжирсан. Үнэхээр одоо сайжраад ялангуяа энэ бичиг үрэмтийн асуудал, ялангуяа энэ урд байсан өр үлгийн асуудал, урд гэрээний асуудал гэж зөвсөлж байгаа юм зөндөө юм байж байгаа. Одоо бид нар юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэхээр ерөөсөө Эрдэнэс Монгол компани бол цааштай бол энэ олон гэн компаниудыг ингэж нэгтгэж удирдах явж яснаас Монгол Улсын засгийн газар Монгол Улс өөрөө энэ цемент үйлдвэрлээд яах юм бэ? Цементний зөндөө үйлдвэр үүсэж байна. Хөдөлгөөний цемент жохойныхоо үйлдвэр бид нар IPO гээд яаралтай одоо хувьцааг нь одоо борлуулдаг юм уу яадаг хүн босхын ажлыг зохион байгуулах хэрэгтэй байна. Дархны төмөрлөгийн үйлдвэр гээд байж байна. Одоо төмөрлөгийн үйлдвэр бол ерөөсөө л ингээл түүхийгээр нь зараад байж байгаа шүү. Энийг одоо IPO гээд хувьцааг нь одоо олон нийт ч юм уу гадаадын дотоодын өрнө бүр биржээр зараад ингээд тодорхой хэмжээний хөрөнгө босгоод тэр гангийн үйлдвэр мүлдврийг одоо бариул яасан юм бэ гэж. Монгол Орос байд нэг л үеж जैन бид нар. Маш олон монгол зөвшөний үйлд баяжуулах болон боловсруулах үйлдвэрүүд байж байна. Энийг бас олон нийтийн болох энэ тал дээр л бид нар жоохон ах. За. За самжиг орон цогтор гаруулъя. За инх төвшин шинийн асуултанд хариулъя. Энэ нас урсан иргэдийн хувьцааг өвлүүлэх, за энд хувьцааг зарж борлуулдаг эрхийг хангуул яасан юм бэ гэдэг таарсан. Тэр энэ хувьцааг өөр анханасаа энэ гарахтаа таван толгой компаний үр ашгийг л ард иргэдэд эргэтгэж ийм хүртээ гэсэн зорилгоор яг тэр сонгодог хувьцаа биш ийм хаалттай 1072 хувьцааг эзэмшүүлсэн юм билээ. Тэр утгаараа бол энэ ингээд хаалттай хязгаарлагдмал эрхтэй хувьцаа. Гол агуулга нь бол энэ таван толгой ноогдлол ашигласан л ард иргэдэд ингээд бэлэн мөнгөөр хүргье гэсэн ийм агуулгатай гарсан тэр агуулгаараа яваад байгаа. Тэгээд би түрүү хэлсэн ингээд 10 оноос хойш 16 засгийн газрын хурлын тогтоол гараад ингээд одоо 2 сая 500 иргэн хувьцаа эзэмшигдэг 1072
сая 218,000 хэрэгэн нөхцөө эзэмшдэггүй болсон ийм зэрэмдэг зүйл болсон байгаа учраас энийг нэг ингэ зөвслээд авъя. Энэ компани нөгөө үйл ажиллагаа засаглал таны ярьж байгаа зүйлийг сайжруулж явж байгаа ажлын нэг хэсэг. Ер нь бол компани үйл ажиллагаа засаглалын талаар би бас нэлээдгүй энэ ярилаа өглөөнөөс хойш энийг бол баялагын сангийн хувьд төр бүхэл бүтэн бүлэг болоод оруулаад яг олон улсын тэр сайн засаглалын ийм хэлбэрт нь шилжүүлэх ийм зүйл хийгдээд явж байна. За тэр боловсруулах үйлдвэр олон компани талаар бол та хэцүү асуулт асууж байна. Тэгэхээр энэ харин ч энэ яг нэгдлийн хэлбэртээ энэ төсөл хөтөлбөрийн менежмент төслийн үнэлгээ судалгааг хийгээд ингэж хийхгүй бол тус тустай нэг төсөл хөтөлбөр тэдзүү юм аж үйлдвэрийн гинжин хэлхээг тооцолгүй ер нь олон юмыг тооцоогүй ингээд нэлийн төслүүд явсан учраас борууч төслүүд хэрэгцсэн, сайн төслүүд хэрэгжиж байгаа юм билээ. Тийм учраас бид нар яаж явж байгаа гэхээр Эрдэнэт, Дархан, Хөтөл, Багнуур, Баруундөр таван толгой гэсэн энэ 6 аж үйлдвэрийн парк загвараар энэ үйлдвэр технологийн зохицуулбарыг барих ийм чиглэлээр бодлого гараа явж байна. Энэ яахан гэхээр ерөөсөө аж үйлдвэрийн үндсэн түүхий эдийг л төрийн өмчит компани үйлдвэрлэн дэд бүтцийг тавьж өгнө. Үндсэн нөөц баян тэнд байгаа учраас. Тэгээд хувийн хөвшилд бүр талбайнуудын төлөвлөлтөд хийц. Хувийн хөвшлүүд энэ дээр ирж боловсруулах үйлдвэрүүдэд байрна. Тухайлбал ган хайлгуулах гангийн бэлтэц бол аж үйлдвэрийн үндсэн түүхий. Энийг зөвхөн ган дархан төвлөрөл төр зөвхөн ган бэлтцээл бид нар үйлдвэрлэж өгнө. А тэгэхээр энийг бол эцсийн бүтээгдэхүүн хийдэг хувийн хөвшлүүд өрөнгө оруулагт орж ирээд тэдэрт бол маш том боломж хүнж бий болно. Ган бэлтцээ биднээс манай төрийн өмчит компаниас аваад дэд бүтээц газраа ашиглаа үйлдвэрээ барих юм бол эцсийн бүтээгдэхүүнээ хийгээд явах ийм асар их олон боломж байгаа юм бид. Усад үйлдвэрүүдийн хувьд ч гэсэн одоо энэ За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За өгөх гүшүүн байна.